안녕. За, би өчигдөр инён 뽑기 гээд тоглоомын газраас аймар их юм сугалж авсан. Би өмнө нь бол айгуу хаяа хаяад очдог байхгүй. Тэгээд нэг их сугалж чаддаггүй, мөнгөний гар золоод дуусдаг байхгүй. Тэгсэн чинь өчигдөр бүр аймар азтай. Аймар их юм сугалсан за юу. Одоо та нар ингээ харах юм бол ийм ууд дүр юмнууд гарч ирсэн. Тэгээд л энийг хамтдаа задалж үзцгээе. За аймар их юм сугалсан байгаа биз. Энэ Kitty төрлөөс нь дүрийг, тэгээ бас энэ төрлөөс нь ингээд дүрийг сугалсан. За, тэгээд хамгийн эхлээд Kitty-гээс нь задалж үзцгээе. Ийм 8 төрлүүд байгаа гэсэн. Тэгээ эндээс Линдомор гарч ирдэг юм шиг байлээ. Тэгэхээр задалж үзцгээе. Юу гарч ирэх вэ? Оо. Хамгийн эхлээд ягаан өнгийн Kitty гарч ирсэн байна. Оо, энэ дотроос нэг юм хөөрхөн жижигхэн хүүхдтэй байна. За, энэ нь бодохдоо энэ юм байна. Энийг сугалсан байна. Good. Тэгээ нэг дараа эвлүүлье. За, дараа нь дахиад Kitty гэж задлаа. Тэгээ нөгөө нэг за, энэ ямар нь гарч ирсэн бол? Оо! Энэ гарч ирсэн байна. Ямар хөөрхөн юм бэ? За, энэ нь ард байгаа. Аа, энэ сартай энэ юм байна. Би энэ дундаас нь шүү дээ хамгийн их гарч ирэхийсэй гэж бодож байгаа. Энэ улаан юм уу? Эсвэл энэ ягаан сартай. Энэ хоёр гарч ирвэл ямар гоё яах. Би энэ хоёр гарч ирээсэй гэж бодож байна. За, дараагийн задлах. Энэ ямар байгаа вэ? Нэлээ нүдэ аньчих. Ямар вэ? Юу гарч ирсэн бэ? Юу вэ? Оо? Хамгийн эхнээсээ адилхан гарч ирсэн байна. Давтцдаг наасан. Ха. Одоо ганцхан үлдсэн. Юу гарч ирэх болоо? Миний авах гэсэн гарч ирээсэй. Улаан гарч ирсэн, улаан. Энэ улаан байна уу? Үй, сартай юм шиг байх юм. Сартай ягаан гараад ирчих. Ганц авахыг хүссэн маань гараад ирчих. Юм сартай. Тэгээд сартай юм хоёр гараад ирсэн. Гэхдээ өнгө нь арай өөр. Нэг нь шар, нэг нь ягаан өнгөтэй. Тэгээ нөгөө хоёр нь яг ижилхэн.